Эртнээс нааш нүүдэлчин монголчууд бид өөр өөрсдийнхөө амьдралын хэрэгцээг хангаж хинээсж хараат бусаар амьдарсаар ирсэн. Тиймдээ ч тэд өмсөж зүүх, эдлэж хэрэглэх амьдрах орон байраа хүртэл зөвхөн өөрсдөө хийж бүтээж байсан. Монголчуудын биеэ даасан гэмээр энэ амьдралын хэв маяг нь тэдний язгуур болоод гар урлалд маш тутхан ажиглагддгийн томоохон төлөөлөл нь сэлбэрийн урлаг билээ. Сэлбэрийн урлаг нь бидний өнөө үед амьдарч байгаа газар нутагт хизээ үүсдэн тодорхойгүйч нүүдэлчдийн амьдралын хэв маягаас үүсгэд магадгүй хамгийн эртний урлагийн төрлүүдийн нэг байж болох юм. Учир нь хээр хөдөө хавар намрын өдрийн уртад мал адгуулан явах нэгэн нарны уртыг барахтаа гартаа тааралдсан мод чулууны өөдсөөр аахар шахар зүйлийг урлан суусан таньч холбоотой болов. Тэгэлгүй яхаас сэлбэр гэдэг чинь маш өргөн үрэтээр нь тэгэл хүн төрөлхт үүссэн цагаас л сэлбэр чинь. Одоо нөгөө хоолоо дөхүүлэх халбаг зэрэгнээс ахгуулад ч юм уу барьж идэх тэр чад одоо юу гэдгийг. Одоо чулуугаар шидэж юм агиндаг байсан бол тэрнийг нэг үзүүртэй болох ч юм уу тэрийг гараараа ингэж яаж тийм юмээсээ сэлбэр үүссэн л гэж Уран сэлбэр тийм Монгол одоо ардын гар урлал гэдэг маань ерөнхийдөө бараг л одоо Монгол хүн энэ газар шорон дээр үүсэн бие үүсэн цагаас л үүдэлтэй гэж миний хувьд ойлгож бас үздэг. Дундаа явж ясан ч одоо хөсөрсөж сийлээ сууж байдаг. Бага материал нь мод. Тэгэл одоо бараг тухайд бол хөдөөнийх гэлтгөө улсууд бол олонхоо утгыг ирлэл юм хийчдэг тийм л байсан баг. Сэлбэр бол олон жилүүд өдрөөс өдөр төгсөөр ирсэн. Манай одоо мэрэгчлийн сэлбэрчд бол ерөнхийдөө одоо их өндөр түвшинд хүрсэн л гэж ингэж боддог. Хосны ур үндэс тэр юмыг ашиглаад модон тагш хийждэг. А тэр юм одоо ур үндсийг нь ашиглаад айлгынхаа одоо тэр халбгаа хийждэг тийм ээ. За тэгээд одоо өөр бас нөө зөндөө байна л да. Ахуй хэрэглээний одоо тэр имэйл хүртэл байж дээ тийм ээ. Имэйлийн мод хүртэл хосны одоо аттай модноос нь гаргадаг хэмжлэнгээр ингээд Ярих юм бол маш олон зүйлээс үүдэлтэй. Энэ нь явсаар байгаад цаашаа урлаг болтлоо хөгжсөн. Жишээ нь за нэг ийм сайхан модон одоо тагш хийя тийм ээ. Тэгэнгүүтээ харж ийснэ. Оо энэ дээр чинь бас ингээд нэг хээ угал зорвуучд болох юм биш үү? Одоо нөгөө хадны сүг зураг гэдэг шиг үүлээ одоо ингээд хээ болгонгуудаа тэрийгээ сайхан дүрслэлчлэг. Тэр нь явсаар байгаад нөгөө гадуур нь мөнгөөр бүрэх ч юм уу тийм ээ дарахтайгаа холбогдоод ингээд одоо тэр сайхан урлагч нь одоо үүссэн юм уу гэсэн тийм таамаглал бол миний хувьд байдаг л та ер нь бол Нүүдэлчдийн амьдралын онцлогоос шалтгаалж нүүж суухад тээртэй чулуу модоор хийсэн эд хэрэгслээс илүүтэйгээр аваад явхад авсаархан модоор хийсэн эд хөгшөлт ихээхэн дуртай байсан нь гарцаагүй. Тэд хоол ундаа идэх аяга тавгнаас өксүүлээд амдрын суух орон гэр бурхан тахил морин хуур тоглож наадах шатар тоглоомооч модоор хийж ирсэн. Ирлэп гэж олон улсын нэр нь бол ирлэп л дээ. Энийг бол монголчууд ингмэл гэдэг байхгүй юу? Энэ ингмэл бидрүүл бас судрын шоглыг бас их ингэж сэлж хийсэн байдгийн. Нэр усын битсэн байна, хээ угаар хийсэн байна. Тэрнээс гадна модон бар хөгчгөт маш их хэрэгтэй. Модон бартай их ойр төрөл бас. Тэ. Тэгээд ганжуур данжуур судруудын чинь барлна гэдэг чинь яг үндсэндээ бол модон дээр бэхээр яваа. Яг сэлбэрийн чинь нэг төрөл. Би бас жоохон сонирхож судалж үзсэн чинь ялангуяа сүм хийдүүдэд бурхан шүтээнийг бас их өнгөтэй модон баримлаар хийдэг байсан. Сүмдээ малын сэтэр Чирийн айл болгонд шахав малын сэтэр гээд таван шүм малын баримлууд байж идэг. Тэгээд дээр нь Монгол шатар гээд ер нь гар тэгээд одоо баясгалан гээд тоглоом байна. Үүчүр энэ газар орон болгонд энэ тоглоом нь ерөнхийдөө модон сэлбэрүүд байж идэг. Тэгэхээр монголчуудын дунд бол их өргөн хэрэгдэгдэжсэн. Баримлын нэг том төрөл бол модон баримл гэж. Тэг яг зарим хүмүүс сэлбэр гэж нэрлэж байгаа. Mm-hmm.
Монголчууд бидээ байгалийг амьшуулж өөрсдийнхөө нэгэхний хэсэг хэмээн үзсээр ирсэн нь тэдний хийж бүтээж байсан одоо бүтээсээр байгаа сэлбэр уран бүтээлүүдээс тодхон харагддаг. Тэдний эдлэж хэрэглэж байсан аяг тагш, морин хуур, шатар, усуур, орон гэрийг уралсан урлалаас ч тодхон харагдана. Тэд өөрсдийнхөө хүсэл мөрөөдөл бэлэгдлээ зөвхөн хэлбрээр төдийгүй хээ урлалдаач тодхон шингэн. Аливаа уралсан бүтээлээ зөөж нүүж явахад зориулж бат бүхийн бодон хэлбэр дүрсэнд нь өөрчлөлт оруулсан нь ч тодхон харагдана. Ер нь бол монголчууд модыг илүүтэй хэрэглээний урлагт илүү хэрэглэж эсэлдэг. Одоо арьгийн бүлүүр тогоо одоо шанга тэгээ тэр ярьдаг тоглоом ялангуяа морин хуурн дээр бол илүү их тийм ур чадвар нь харагдсан байдаг л та. Тэ. Тэгээд ер нь их одоо тэр жижиг модон баримлуудыг харахад ч гэсэн их гэмтхээс их хамгаалсан их тийм мөлгөрдүүм ихтэй хийдгийг. Ханда чихмхийн одоо жишээ морин хуурны толгой байлаа гэхэд чихмхийн хамгийн түрүүнд угарч ундуу учраас зарим газар бол чихийн сураар хийдсэн ч байх шиг эсвэл чихийн дэлэнд нь наагаад тэ ханда илүү тутус сертисэн юм бол айлуулах баг. Иймэрхүү дүм маягаар их тэр гэмтхээ сэргийсэн тэр байдал нь эргүүлээ тийм нэг бөндийсэн их сонин хэлбэрийг бий болгоод тийм шүү. Жишээ нь монголчуудын нэг айлуудын нэг их өргөн хэрэглэгдэг юм бол арслангууд байдیں۔ Жижиг модон арслангууд байна. Цагаан өвгөн гээд бурхныг маш их хоторс илж хийсэн мэт юм. Дэлхийд олон үндэстэн ястан оршин тогтнож өөр өөрийн амьдралын хэм маягаар амьдарч түүндээ тохируулан язгуур болоод гар урлалаа хөгжүүлсээр ирсэн. Тиймдээ ч тэдгээр орны уран бүтээлчид өөр өөрийн дүрслэлийн хэл яриа, зохиомж, агуулгатай мэдээж. Харин Монгол сэлбэрчин анхлан хийж байгаа бүтээл нь хоорондоо нэгэн зүйлээр ихээхэн төсөөтэй болох нь сонион. Анхны бүтээлийг тойруухаар эхлэж байгаа хүүхдэж, ард олондоо нэрн төгсөн алдартай уран бүтээлч гэсэн нэгэн зүйлийг ихээхэн уралдаг байна. Тэгээ Монгол хүний онцлог байж та одоо монголчууд ч морин дуртай, одоо морин дэрвсэн. За тэр газар газрынхаа бол би бас Монгол дотор арай өөр байдаг юм уу гэж бас боддгий. Устаа бараг зураг зураад эхлэхдээ л морь зурж идэг монголчууд. А зүгээр зарим аймгийнх бол одоо өмнө говийн сэл ирсэн сэлбэрчид энэ төр бол харж авч нэг тэмээ голчлоо хийгээд идэг юм уу. Тэ? Тэг ер нь бол Монгол усад морьтойгоо баг гоор байж идэв тэр утгаараа бол бас морийг. Ер нь бол антомны сэлбэрүүд дотроос морийг маш сайн мэдэрч хийж байгаа сэлбэр чинь бол би бас сайн сэлбэр чинь бол баг. Би ч гэсэн өөрөө морь унжсан. Тэгэл морь зүүдэлчсэн болохоор би эхлээл морь л хийсэн шүү дээ. Ер нь хүн болголт тэгдэг баг. Европууд байна, Америк тэр уугуул индианчууд байна. За Азийн орн, Европ одоо Азийн орн Япон, Солонгос хятадууд байна. Бүгд л өөр өөр юм гэсэн онцлогтой. Тэр дотроо монголчууд ч гэсэн бас өөрсдийн гэсэн онцлог, ур хийц, чадвар, сэтгэхү бүх зүйлээрээ бас ялгардаг. Бүтээлэн ч гэсэн харагдчихэйдэг. Одоо түрүүний миний хэлснээр үүлийг хээ болгож идэг, уулыг бас хээ болгодог, усыг хээ болгодог, тийм ээ. Энэ сайхан одоо тэр манер нь, тийм ээ, тэр арга барил нь одоо бол бүтээлээс нь ингээд үнэртчихэйдэг, харагдчихэйдэг. Тэр нь ч гэсэн бас одоо бусад орны уран бүтээлчдээс давуу тал болж харагддаг ийм онцлогтой юм байнамаа. Уламжлалт сэлбэрийг хийхэд сэлбэрчээс ухааны, сэтгэлийн, гарын гэсэн гурван урыг шаардаж байж аливаа уран бүтээл бийжин хэлбэржиж жинхэнэ урлагийн бүтээл төрнө. Эхлээд бол ер нь санаа байна. Тэгээд зурганд зурга зурна. Цаасан дээр буулган тэрийг боловсруулна. Тэгэл хийх явцдаа л багжаа билдэ штэ. Тэгээд цаанаа нухаж яах тэр юм багаж дутагдвал тэгэл тэрнээс үүдэл багжаа хийгээл явцдаг. Дээр үнсээс Монгол дарагч бол уран бүтээлчд бол өөрсдөө нь хийдэг байхгүй тий. Одоо яг үед сүүлийн үед Японоос, Германаас гадаадын багшнууд оруулж ир ширглээд байгаа л да тий.
Тэгээд яг хо гар хийцнийхээ бол өөрснийхөө жижиг ажилд бол ер нь дандаа гар хийцний багш нуттай л дээ. Жишээлбэл ийм цүүцгэхэд ийм наринаас эхлээд томроод тэгээд ийм дахирч гэх юм янз бүр. Эхлээд оюун ухаандаа хийх зүйлээ төвлөрүүлж бодож, дараа нь бодож боловсруулсан зүйлээ цаасан дээр буулгаж, эцэст нь цаасан дээр буулгаснаа мод, чулуу, төмөр, шавар гэдэл материалаар урлана. Хийсэн, бүтээсэн, сэлсэн бүхэн нь эцэстээ хэн нэгний сэтгэлийг татахгүй бол сэлбэрчин хийсэн бүтээл дутуу дулмиг болсон хэрэг үзье. Хүн одоо хийсэн бүтээлийг чинь би тэр бүтээлийг л авах юмсан гэж бодож одоо хүнийг үзүүлдэг болтол баг хийх хэрэгтэй. Тэгжээж одоо мэрэгжлийн түвшинд маш сайн хийсэн, гүйцэтгэлэх сайтай хийсэн юм болов. Тэгэхээр одоо ханаас нь чарсан сайхан харагдав. Үнэ тэр сэлбэр бол одоо зүгээр сонирхлынхаа дагуу хийж байгаа усууч байж гэн. Яг мэрэгжлийн сургууль төгсөөд гараад сэлбэр хийж байгаа. Ялгаа бол их бий. Мэрэгжлийн түвшинд одоо яг номын заалгаад гарцсан усууд бол мэрэгжлийн түвшинд хийнэ гэдэг бол сайхан. Сонирхлоороо бас сайхан сайхан хийж байгаа усууд зөндөө л байдаг. Одоо цагаан сарахаа хэвэн бооны юу гэж нэхлээл хийжтэй усууч. Сэлбэр бол ер нь сайхан. Ер нь тэгэл сайн юм гаргахын тулд цан тэгэд нэг юм хийгээ бодцсон үедээ өлтрөл тэгэл унт чадахгүй зүудэнд ороод ирдэг тийм үе байдаг. За сэлбэрчин үний онцлог бол одоо ер нь маш төвчээртэй хатуужилтай сууж чаддаг одоо нойр хоолоо хасч чаддаг тийм л хүн сэлбэрчин болж байгаа юм да. Мэдрэмж их жоол. Одоо за яг хөө болохгүй болчвол болохгүй болчих юм бол баримл бол дээрэс нь ингээд шаваа хийчихнэ. За хэсэг байж байгаа дахиад янзч болно. За зураг бол яг мэдээж харандаан зураг байх юм бол балуурч дахиад зурж болно. За тосон будгийн зураг байх юм бол магадгүй хэсэг орчиход атгаар нь дээр нь дахиад нэлчихнэ. Сэлбэр дээр тийм юм байхгүй. Тийм тэгэхээр хүнээс ерөнхийдөө бол асар их мэдрэмж шаардна гэж би өөрөө үздэг. Орчин үед монголчууд нүүдэлчдийн уламжлалт амьдралаас холдохын хэрээр өдөр тутмын амьдралын хэрэглээ болсон сэлбэр нь илүү гоёмсог, чамин урлагийн төрөл рүү хандах болсон нь нэгэн бодлын сайшаалтайч. Нүүдэлчдийн уламжлалт амьдрал өдрөөс өдөрт биднээс холдож буйн тодхон жишээ болж байна. Сэлбэр бол яг вэ? Ер нь одоо жишээлбэл ийм ум хараар ингээ хусуур энэ болох төр уг нь бол зүгээр адуу юу урдан морь ингээ хусдаг байсан бол уран сайхны болгоод тэгээд сэлбэртэй ийм хусуур хийгээд одоо тэгэхээр энэ нь бол юу гэхээр ард түмний хэрэглээ өшөө нарийсаад одоо хоорондоо уу юм уу өрсөлдөх гэдэг юм уу нэг тийм маягаар одоо чадвартай чанартай ийм ажил үйлчлэх тийм сонирхолтой болоод тэгээд за одоо тэгээд энэлийн баавар даруулганаас эхлээд одоо юу болж ийл та одоо чимглийн тал нь нэгсээд одоо хэрэглээнийхээс бүр хамаагүй хайсаа одоо ер нь тийм тэгээд одоо гангаар хийж байна баримлуудыг зэсээр хийж байна одоо ер нь материал бол одоо ер нь зөвхөн модон сэлбэр биш ер нь олон төрөл рүү орж ийн л та тийм одоо бид нар ч бас өөрчмөл соёл иргэншилтэй болчлоо шүү дээ зарим одоо тийм ахсан тийм А тийм учраас чинь нүүгээд жил болгоно нүүгээд өдрөл болгоно нүүгээ яваад байхгүй таа холбогдуулаад гэрээ чинь бас гоё гоё чимэглэж ингэж их сонирхолтой болчиход байгаа юм л та. Ихэнх хүмүүс ч хотод орж ирээд барилга байшин цуугаад энэ гэр гэдэг юм чинь одоо хотын хөдөлгөөлтэй юм дээр бас хасагдах гээд нь шүү дээ тий үндсэндээ тэр юмыг л одоо авч үлдэж яхийн тулд гэрээ бас хөгжүүлж Өөр нь аль аль нь л хөгжиж явсан шүү дээ. Одоо хэрэглээний талдаа ч гэсэн хийж байгаа сэлбэрчд бол одоо ухамл гэр, за тэгэл одоо гоёлын талдаа хийж байгаа сэлбэрүүд энтрэ бол аль аль нь бол өндөр түвшинд өгцсөн. Одоо хамгийн гол нь цаашдаа өөрсдөө тэр одоо хэрэглээнийхээ талдаа одоо жишээлбэл сайн чанар юмуд Монголд байдаг сайн за хусаар бид бол одоо сайн чанартай юм хийх хэрэгтэй өөрөөс нь ухаж хийх хэрэгтэй гэдэг юм уу. А зөвхөн гоёлын сэлбэрийг бол бас нэг аврал
өөр хөрөөдөд наагаад хийчих тийм юм зүрийн аюул байна. Бид сэлбэрийн урлагийг дан ганц модоор төсөөлдөг нь нэгэн бодлын өрөөсгөл ойлголт бололтой. Нүүдэлчдийн тэр дундаа Монгол нутгийн хаач тохиолдох хүн чулуу, буган чулуунууд бол уламжлалт сэлбэрийн томоохон төлөөлөл юм. Түүнийг уралсан хэлбэр, загвар, хээ, зураас бүхэн нь ямар нэгэн бэлэгдэл, утга санааг илэрхийлсэн байдг нь гайхалтай. Тиймдээ ч чулуун сэлбэр нь олон зууны туршид тухайн ард түмнийхээ төлөөлөл, бэлэг тэмдэг болон сүндрэлсээр байдаг. Орчин үед ч чулуугаар сэлэх энэ хэлбэр нь олон уран бүтээлчдийн сонирхлыг соронц мэд татсаар. Автоматери ялгааг би түрүүл бол зүрх хүндийн жинтэй л алба гэж ярьлаа. Бусдаар бол нэг ялгаа бол байхгүй. Адилхан модоор хийж байгаа юмыг бол чулуугаар хийж болдог. Чулуугаар хийж байгаа юмыг модоор хийж бол. Би бол яг зүгээр өөрөө сэлбэр ч юм уу чулуун сэлбэр гэж яриад байгаа юм. Бусдаар бол зүгээр ер нь бол манайхын чинь хамгийн дээдлийн өндөр нь 13 метр 40 см. Нийт одоо энэ цанжингийн өөлөөхийн цогцлол бүрхшүү бол нийт жингээр 300 тонн жинтэй. Чулуу бол модыг бол өөрөө нөгөө нэг куб чулуу бол 2.5 тонн байдаг учраас зүгээр одоо яг өөрөө гар дээрээ барьж сийлэх тэр кран тоног төхөөрөмжөөр эргүүлээд сийлэх ялгаа бол би апстор бол яг л одоо тэр чулуу бол өөрөө хичнээн ширхэгтэй ч гэсэн яг чулуу цуулахт бол ширхэг байдаг ширхгийн дагуу цуурдаг ширхгийнхээ эсрэг тийшээч одоо бол бид бол өсснөрөө цуулж байна. Яг хийхэд бол бас хэрцэнгүй нарийн юм гарч болдог. Яг одоо мод шиг ингээл ярьтай талтай одоо сөрөх барих тийм асуудал бол байхгүй. Их нарийн юм хийж бол. Юм би чулууг нь бол цаашдаа их хөгжих байх. Өнөөдрийн төвшөнд бол би бас манай компани өдөн чулуу компани бол мэрэгжлийн одоо маш сайн сэлбэрчэд залуучууд, ирээдүйдээ залуучууд ажилладаг. Эдгээр маань бол цаашдаа өшөө хөгжүүлэх байх. Өнөөдрийн төвшөнд бол би чулуу сэлбэрийг бол сайн хөгжсөн гэж юмж. Монгол сэлбэрийг дотор нь ясан сэлбэр, модон сэлбэр, чулуун сэлбэр, төмөр сэлбэр хэмээн ангилдаг байна. Уян сэлбэр бол олон төрөл шүү дээ. Одоо жишээлбэл манай одоо залуучууд мөсөөр дэлхийн түвшинд одоо дэлхийн аваргаас энтер медаль аваад ирж байгаа манай сэлбэрчүүд. Илсэн баримлаар хийж байна. Ясаар хийж байна. За тэгээд чулуу мод гэдэг ер нь сэлбэрийн бүх төрлөөр манайхан бол хийж байна. Тэрэн дотроос одоо мөсөн баримлаар бол манайхан чинь нэлээд амжилт гаргаж байна. Мөсөн сэлбэрээр дэлхийн түвшинд залуучууд бол хийж байна. За тэгээд манайх бол яг чулуу өнөөдрийн хүртэл одоо хөгжиж байна гэж ойлгож байгаа мэрэгжлийн түвшинд. Манайх бол одоо 21 аймаг 3 хотод зарим аймгийнхэн төвд байдгүй махи сумдууд нь байх чинь бүгдд нь хийсэн. Орсын албаны улсад ч гэсэн бид нар 3 баатрын хөшөөтөр хийжсэн. Ер нь сэлбэр бол ямар ч материалдаар хийсэн ялгаа байна. Хүний ур чадвараас өрөөс нь шалтгаалтай. Монгол орны байгалийн өөр өөр хэв шинжээс хамаарч сэлбэрчдийн бүтээлээ урлах төрөлч маш өргөн сонголттой. Тухайлбал хин нэгэн ясан дээр сэлж байхад нөгөө хэсэг нь чулуу, бусад нь модоор урлах жишээтэй. Хэрэглээний урлаг гэдэг нь яг та ялангуяа бид нэр их сэлбэр гэж нэрлэж ийн л да. Сэлбэр гэж нэрлээд унахтай зэрэг бол ерөнхийдөө л нэг хээ хоор сэлэх, тэ мод ирээлэх, аюу гэрийн мод сэлэх, майх ширээ хийх гэл ингээл нэг жижиг хэлбэрийн юмнаас сэтрэхгүй л авч. Ялангуяа би энэ уран бүтээлчдийг бол баримл, энэ бол модон баримл гэж хүлээж авасан гэж бодож. Модон баримл, баримлын нэг төрөл гэж хүлээж авах юм бол илүү их том өөр өргөн хүрээтэй харж, тэ бүр ингээд янз бүрийн холиод, янз бүрийн төвшөнд юм хийж болохоор санагдчих гэж хэлээд. Орчин үеийн урлаг бол бүхэл боломжийг ашигладаг. Тэгээ бүр их холимог болчихсон юм шүү дээ. Жишээ нь би өнөөдөр өөрийнхөө энэ баримлуудыг бол бас орчин үеийн модон баримлууд гэж бодож байгаа л да. Одоо хэдвэл жишээ нь миний хувьд ихэд модыг зэстэй, уйлтай, металтай холж хэрэглэх нь илүү их таалагдж байна. Тэгвэл ер нь иймэрхүү чиглэлээр энэ гадагшаа бас их хөгжсөн юм.
модны хувьд сэлбэрчид ихэвчлэн Сибирийн хушийг сонгодог нь бас ч учиртай юм. Мод бол юу яж байгаа? Яг сэлбэр арах хэсэгтээ хушаар хийгээд хушчин бол их нарийн ширхэгтэй зор зилхэд их гоёдаг байхгүй. Тэгээ ерөнхий араам энэ бол нарсаар зангидаа тэгэл хиндэ. Мэдээлэл сан шалтгаалаад онцлог те байж болно. Хусаар хийж болж байна. За мэдээж зарим нэг хүмүүс одоо хусуур ч юм уу эсвэл янз бүрийн юм хийх гээд захиалгаар одоо халуун орноос тийм ээ одоо тэр юу улаан мод гэдэг дээ шүү дээ тийм ээ тэд нэрийг авчирж ийн арц мод байна заг байна хэмжлэнгээр ингээд хийх гэж байгаа юмнаас шалтгаалаад бас модоо сонгож болно. Яг өнөөдрийн миний төвшөнд бол би голцоо хушийг хэрэглэж байна. Манайхан ярьдагч нум занд сум занд тэд нар бол манайд арайхан байхгүй зүгээр Вьетнам Лаос интхээс бол хатуу моднууд орж. Манай Монголд байгаа энэ моднууд бол хус энтер бол сайхан шүү дээ. Ус хушаар хийж юм их цэвэрхэн сэлбэр болно даа хушаар. Өөрсдийнхөө мод. Гаднаас орж ирж байгаа хатуу модоор хийвэл сайн. Маш эртний түүхтэй Монгол сэлбэрийн урлал урлаг нь түүхийн олон үе шатыг туулан хөгжсөн ч өөрийн үндэсний онцлог хев шинжээ хадгалан улам баяжсаар ирсэн. Монгол сэлбэрийн бүтээл нь хэлбэр дүрсийг урлан бүтээхтэй хээ угалзсны утга учир, биелэгдэл, бүтэц, зохиомж, хөгжилд ихээхэн анхаарч, эдгээр нь их бүтээлтэйгээ маш нарийн олон шижмээр холбогддог. Ийхүү хээ зохиомжийн олон төлбөрийг ашиглаж урлаж чаддаг байсан нь байгальтайгаа ойр амьдрдагтай холбоотой нь гарцаагүй. Одоо манай Монголын урлагч өөр их баян шүү дээ. Одоо тэр янз бүрийн угул цэнээс эхлээ. Яг Монгол одоо угул цэхий гэх юм бол маш нарийн одоо янз бүрийн хийцтэй бужигсэн дүрстэйч байж байна. За тэгэл манайхан ч нөөрэ одоо Монгол нохоо арслан гэд төртл одоо нэг авдрын их нэг авдрын дээр бол зураг зурцсан. Одоо тэрийг бол ерөөхдөө бид нар яг Монгол талаас нь сэл Монголын одоо сэлбэр бол их баялагтэй. Таарцсан гол сүүлийн үед бол би яаж нүүр монголчууд яг манай одоо энэ мод сэлбрээр бол их суралцжээ. Япончууд бол одоо нөгөө хөгжлийнхээ хэрээр тоног төхөөрөмж тэр юу машин техник нь хөгжөөд бүх юмээ тэрүүгээрээ сэтгээд тэрүүгээрээ бодоод яг бас ингээд гараараа юм хийх чанар нь одоо сулраад байхгүй болчихсон юм шиг санагддаг. Жишээлбэл одоо нүднийх нь орч гэдэг юм уу те. Одоо нэг ийм юм ингээл харлаа гэж бид нар нүдэн багцаагаараа тедэн сантиметр тэтгэл ингээл харцгаад чи тэр өндөр хөгжилтэй бол тэр юу ч дандаа хэмжүүр дандаа тийм компьютер тийм найдсаар байгаа. Яг тэр одоо бичилж гараараа сийлэх урлах тэр юу нь ер нь жоохон бид нар илүү болцсон болоо гэж бас хараад диг шин. Гадныхантай харьцуулахад бол ерөөсөд би түр хэлсэн шүү. Мэргэжлийн манай сэлбэрч адилч урлагийн чиглэлийнх нь бол гадны орныхоос нэг дутаадах юм байдаг. Би энэ одоо чулуун сэлбрээр Солонгост очиж сонирхчээс. Тэгэхэд одоо Солонгосын хийсэн Солонгосчууд урчууд хийсэн одоо тэр бурхны өөрийнхөө одоо хийсэн бурхантай харьцуулах нарийн ширийн чулууны сэлбрүүдийг энэ төр үзэж байхад бол манай урчууд бол илүү одоо чатвартай илүү нарийн багц тоног хөрөмжийн хувьд бол харьцангуйгаар манайх бол байгаль жараа тутмаг. Тэгтээ бол мэрэгжлийн төвшөнд хийж байгаа юм байна. Зүгээр орон орны сэлбэр бол өөр л дөө. Одоо жишээлбэл энтхийг Вьетнам Лаос энтер бол Япон энтер бол ерөөхдөө моднууд нь манай модыг бол хатуу модтой байдаг. Чиглэл уур амьсгалтай байдаг. Энтхий одоо ум зандан энтер гээд одоо хар мод тедэр бол одоо модны хамгийн хатуу мод байж байна. За манай одоо урчууд бол социал үед энтер бол бас тэр Вьетнам Лаос энтхээс хатуу моднууд бол орж ирдэг гэсэн. Одоо ч орж ирдэг хатуу моднуудаар бол хийж байна. Тэгээд мод материал нь модны материалын хувьд бол хатуу зөөлний л ялгаа болохос чадварын хувьд бол манай сэлбэрчэд мэрэгжлийн төвшөнд бол би тодхон байхгүй л гэж боддог. Энэ нэг Осакагийн нэг тийм олон улсын модмэрэгжлийн наадамд яваад тэнд очиод нэг тийм модон сэлбэр хийсэн метр 50 метр 50 тэрний хийснээр хойш тэр Японоос Токиогоос ирж захиалга өгөөд нэг тийм
сүмийн ийм оройд хийх сэлбэрүүд нэг 10-аад сэлбэр хийсэн тийм. Монголын одоо сэлбэр хийж байгаа уран бүтээлч нар бэлтгэгдэж байгаа уран бүтээлч нар бол мэдээж мундаг өндөр төвшөнд бэлтгэгдэж байна. Сайн бэлтгэгдэж байгаа. А бид нар дэлхий рүү ч юм уу Аз руу гарахтаа модон одоо жишээ нь гар урлаг сэлбэрийн бол биш тийм ээ. Одоо ил мэс тэр тал руугаа гараад байгаа хөөхгүй. Тэгэхээр одоо тэрнгүүрээ одоо юу хэлэх гээд байна гэхлээр чинь биднэрт одоо гарч байгаа боломж нь тэр байна. Тэ? Одоо өөрсдийгөө танилцуулж байгаа боломж нь модороо биш тэр урлагаар одоо мөсөн сэлбэрээр ч юм уу гараад байгаа хөөхгүй. Монгол нутагт хизээ хэрхэн сэлбэрийн урлаг үүсэж өгсөн нь тодорхой биш ч гэсэн эцэг өвгдөөс уламжлагдсан энэ гайхалтай урлаг үеэс үед баяжигдан ирсэн бидний томоохон баялаг өв гэдэг нь тодорхой. Цаг хугацааны уртад эвдэрч алга болсон зүйл олон байгаа ч гэлээ. Уламжлалт сэлбэрийн ухаан, ур хийц, урлах хэв маяг мянганаас мянганд, зуунаас зуунд тэдний оюун санааг өртөөлөн Монгол гэсэн бүхнийг хадгалсаар бидний хүснэн лавтай.